Хан Хэнтийн Тариаланчид нэвтрүүлгийн 2 дахь цуврал нэвтрүүлэг улсын тэргүүний тариаланч хамт олон болох Өндөр хаан тариа баригадаас эхлүүлж байна. Өндөр хаан хувьцаатай компанийн үндсэн суурь анх 1954 онд Өндөр хааны сангийн аж ахуйн нэртэйгээр тавигдсан бөгөөд газар тариалан мал аж ахуйн үйлдвэрлэл эрхэлж ирсэн юм а. 1970-ад оноос эхлэн тус сангийн аж ахуйн материалын баазыг бэхжүүлэх чиглэлээр Өвлөд холбоод улсын тусламжтайгаар үйлдвэрлэлийн барилга байгууламж, сургууль, цэцэрлэг, нийтийн орон сууц зэрэг олон 10 барилга объект барьснаас гадна мал аж ахуйн баригад, фермийн хэд хэдэн төв, олон 10 хашаа сарвч, малын тохилог байр, услалтын систем зэргийг барьж байгуулжээ. Энэ жилийн хувьд Өндөр хаан хязгаарлагдвал хувьцаат компани нь 400 гад улаан буудаа тариаснаас ажлын явц нь дуусаад байна. За манай компани үйлс гэх юм бол 1954 онд Өндөр хааны сангийн аж ахуйн анх байгуулагдсан. За 1998 онд хөвчлөлөөр Өндөр хааны сангийн аж ахуйн 5 аж ахуй нэгж баталсан. За энэ 5 аж ахуй нэгж буцаад 4 нэгдээд одоо манай сангийн аж ахуй энэ компани болж илжсэн. Өөрөөр одоо Өндөр хааны сангийн аж ахуйн голомт энд байна гэсэн үг. За ийм төвхтэй ингээд одоо би энэ компанийг аваад одоо яг 20 жилийнхаа нэрвсэж 20 жил одоо хурхын ингээд тариа тарьж ингэж ажиллаж байна. Манай компани нийт 1800 гаруй га эргэлтийн талбайтай. За сүүлийн 20 жил тасралтгүй улаан буудаа тарьж байгаа. За энэ хугацаанд бол ургац сайхан авч улсын аврах тэргүүний аж ахуй нэгжүүлж үзлээ. Ургац алдаж шүзлээ. Юм үзлээ. За сүүлийн үед байгаль цаг агарын одоо таагүй нөхцлөөс болж ерөн зөвхөн манай компани манай Хэнтийн Тариаланчид аж ахуй нэгжүүд сүүлийн 3 жил дараа л 2015, 16, 17 онд ургац алдсан. Өнгөрсөн 2018 онд одоо жаахан ургац авсан. Байгаль цагаагаар арай таатай байсан. Бороо жаахан оройтчсаас ургац бол жаахан оройтч болсон. Гэхдээ өнгөрсөн жил бол ургац манай Хэнтийн алдаагүй. Одоо энэ 19 онд Атрын 60 жилийн болж байгаа. Ийм учраас одоо аж ахуй нэгж болгон дор үрдэ одоо чарман ажиллаж өндөр урс авахын төлөө ажиллаж байгаа. Газар тариалангийн салбарт амьдралаа зориулан ажиллахаас гадна үр хүүхдээ энэ салбарт ажиллаж байгаагийн тод жишээ нь зорилгогүй хүү Өндөртөө толгой хязгаарлагдмал хувьцаат компани захирал зорилгын Батмөх юм а. Тус компани нь 2009 онд байгуулагдаж жилд дунджаар 300 гад улаан буудаа тариалж га тутмаас 10-аас 12 центнер ургац авч хүн амын хүнсний хэрэгцээнд 200-аас 250 тонн буудаа нийлүүлж байна. Цаашид эргэлтийн талбайгаа өргөдгөж хөрсийг механик бус химийн аргаар элдэнүүлэхэд гол анхаарлан чиглүүлэн ажиллаж байна. Тус компани захирал хэлэхдээ энэ жилийн тухайд автагаа нээж хаврын тариалтаа эхлүүлсэн тухайга ярьсан юм а. Манай компани 2009 онд урхын үндэд үйл ажиллагаа эхэлж нээлттэй хэлсэн. Одоо энэс хойш одоо 10 жилийн турш тасралтгүй үйл ажиллагаа явуулж жил тутам гад нэг 200-аас 250 гад улаан буудаа тариалж ирсэн. За энэ хугацаанд одоо тэгээд улаан буудаан тариалтыг бас технологийн дагуу технологийн гормыг мөрдөж тариалт хийхийг эрмэлздэг. Тэр утгаараа бас ингээд ажлаа хөрш компани бас доктор профессорууд тэгээд хүмүүсээс зөвлөгөө авч асуух юм асууж лавлж ингэж явдаг. Миний би одоо агроном чиг 2012 онд хөдөө аж ахуйн сургуулийг төгссөн. Хичнээгэр анх 2000 онд автагаа нийлээд энэ Өндөр хааны сангийн аж ахуй хуучин байсан. Өндөр хааны сангийн аж ахуй Өндөр хаан хувьцаат компани болсон дээр бид хувьцааг нь худалдаж аваад анх 2000 онд газар тариалан салбарт орсон юм байна. Тэгээд би өөрөө бол тэр үед тусдаа ажил эрхэлдэг байсан. Тэгээд 2004 оноос яг автагаа хамтарч одоо энэ тариалан талбай дээр ирсэн одоо тэрнээс хойш тасралтгүй явж байгаа. Тэгээ 2009 оноос тусдаа би даасан компани байгуулж гараад ингээд одоо ингээд нэг баригад маань нэг газар ингээд цуг ажиллаад ингээд зэрэгцээл явж байна да. 60 жилийн түүхтэй томоохон салбарт харьяалагдж явдаг дараагийн тариа баригад бол Неоме хязгаарлагдмал хувьцаат компани.
2004 онд Хэнтийн аймгийн Өмнө Дэлгэр сумын хурх тосгоны шар талд үр тариа гадна тэжээл бэлтгэлийн чиглэлээр байгуулагдаж байсан тус компани нь 2 жилийн хугацаанд хүндхэн шалтгаанаар үйл ажиллагаагаа явуулаагүй зогсон байсан ба энэ жилээс эхэлж дахин тариалтан хийж эхлэхээр болсон байна. Энэ хүнийг Бат сайхны Оргил сайхан гэдэг. Тэрээр Сүхбаатар аймагт ажиллаж амьдарч байгаад ахынхаа компани үйл ажиллагааг үргэлжлүүлэхээр болж бэлтгэл ажилдаа гараад байгаа нь энэ юм а. Заавал шин техник хэрэгсэл худалдаж авахгүйгээр өөрийнхөө хүрээнд шинээр техник хэрэгслийг санаачлан хийж байгаа түүнийг ажилсаг хөдөлмөрч бүтээлч сэтгэлгээтэй нэгэн гэхэд онох үзье. За үүдсэн КП 3.8 биш үү? Одоо лидер төрөлж нэлээд зэг төрөлж шүү дээ. Та ихэм часгаар нь. Нэлээ үүдсэн. Тэг явж үзээд уршаад тэгээд гол нь бол одоо жишээ нь одоо хими уран шүү дээ. Хими уран ш одоо энэ техник уран шиг бол одоо хослуулах маягаар. Тий. Тэгээ сайхан өмнө бол сайхан хими уран ш ашиглаад ямар нэгэн хог урмлыг үсгүү даавраа дээгүүрээ одоо хог урмлын ишний одоо үнс байхгүйгээр л явхад бол маш тохиромжтой тэгжиж. Ерөнхийдөө одоо энэ ингээд чигтэй талбайд явж үзсэн. Доогуур нь зүсэд нэг амар халуун зүүж байгаа юм. Доогуур нь судрал өвчлээ. Тий. Энэ бол борно хийсэн. Тий зүгээр полинд авирчны дээр асуулаа. Тэгээ яг сойлт маягаар одоо бас бүрштэй даруулахдаа одоо жоохон суулахаар тийм юм бол бодсон байгаа. Одоо эдрийн үзрийг бол бас нөгөө электродороо шавчих. Тэгэхээр бол дуусахгүй. Энэ бүршийн яадаг вэ? Энэ бүршийг бол одоо нэг чулуун молоо таарахтаа бол ингээ хооч нэг тэр талбай таад очиж үзвэл бүр 20-30 сая болгож утсан. Тий. Хоёрлог явуултаа. Тий. Эхний явуултаар нэгийг дараачаар 30 сая гэсэн байна. Суулгаж болж ирсэн. Тэгээд өдрийн бүтрэмж одоо энэ яг нөгөө километр цагаа батгаар нэг өдөрт нэг 12 цагтаа яг нэг цаг батгаар 20 га явж байна гэж. Тий. Яг өмнө бол би бас яг нэг хэдэн жил явсан тэгээд зэрэг Хэнтийн аймгийн газар тариалангийн салбарын хамт олон ургацын шимээ хүртээд зогсохгүй. Орон нутгатаа олон бүтээн байгуулалтыг хийж ажилчдынхаа хөдөлмөрийн аюулгүй байдлыг 100% ханган ажиллаж байгаагийн нэгэн жишээг хурх гол хязгаарлагдмал хувьцаат компаниас харж болох юм а. 1998 оны 11 сард хурхийн сангийн аж ахуйн 51% гомч хүчлэлээр худалдан авч үйлдвэрлэлийн техникийн технологийн шинжилгээ чиглэлээр хөрөнгө оруулалт хийгдснээр үйл ажиллагаагаа явуулж ирсэн төвхтэй бөгөөд бус компанид ажил амьдралаа холбож олон жил ажилласан ахмад ажилтнууд олон хэдийч уг салбарт хүчин зүтгэх залуу боловсон хүчин дутагдж байгаа нь харагдаж байна. Манайх нэг 20 гаруй ажилтнтай газар тариаланд ажиллаж байгаа нь малчтаасаа гадна тэгээд одоо тариага одоо л ариутгаж байна да. Одоо ариутгаад л тэгэл нэг хоногийн өмнө ариутгаад л тэгэл тариад байгаа. Тий. Ямар хороор ариутгахтай ариутгах? Виал трас гэж хороор ариутгах. 1 тонн өрөнд 300 г виал трас 1 тонн өрөнд 1 литр гуматын бордогоор бордож ингэж хийчих тариалт болж. Тэгээ манай энэ техникийг бол манай хангаа компани инженерүүд одоо энэ хуучин CPSO гэдгийн энэ суурин дээр нь зохион бүтээж юм будаа хордуулдаг техник хийсэн баггүй. Энэ ажлын бүтээл өндөр сайн өдөрт нэг 80 тонн будаа одоо ариутгачдаг ийм чиглэлтэй техник байна. Хөдөлмөрийн аюулгүй байдлыг сайн хангаж ажиллана шүү дээ. Өглөө болон хөдөлмөр хамгааллын зааварчилгааг нь гарын үсэг зурулна. Манай хөдөлмөр хамгааллыг хариуцсан бас хүн байгаа. Бидний байнга айлаатай. Хор саармагжуулах сүүг нь 500 г сүүгдэж нэг хүн. Тий. Энд чи одоо ингээд нөгөө өнөө мөнөө тугацаа одоо турны ихийн сарвалхад сүү саад гарчаад байна. Тэгээд одоо 500 г сүүгөөл хор саармагжуулах гэж байгаа. Засаг төрөж дэмжиж ажилгүй яг тариалан эрх дэмжих сангаар төлс өгч जैन, үр бордоо өгч जैन, энэ юу өгч जैन, одоо бордоонууд өгч जैन, төлс өгч जैन, үр өгч जैन, энийг хөнгөлтөөр өгж байгаа засаг төрийн одоо дэмжлэг байгаа шүү дээ. Энэ жилийн үед бас нэг техник хэрэгслийн шинжилгээг хэрхэн яаж? Техник хэрэгслийн шинжилгээг бас л юугаар тариалан эрх дэмжих сангаар хийсэн шүү дээ. Хим комбайн одоо энэ Акрас комбайнаар авсан John Deere трактор эдний тэгээд дэмжих сангийн юугаар хөнгөлтөд нээлттэй авсан. Улсын тэргүүний хамт олноор 2 удаа, тэргүүний тариаланч хамт олноор 1 удаа шалгарч байсан тус компани нь залуу боловсон хүчнийг сургах, ажилчдынхаа нийгмийн асуудлыг дэмжиж ажиллахаас гадна өөрсдийн хөрөнгө оруулалтаар 100 гаруй сая төгрөгөөр талбайгаан хашаажуулах, ойн зурус тавих зорилгоор 3000 орчим улаас мод тарих,
технологи болон паркын шинжилгээг хийж ажиллаж байна. За манай компанийн хувьд одоо ер нь сүүлийн үед манай энэ өмнө дэлгэр энэ хурх орчмын нутгаар бол одоо малын тоо толгой огцом өссөнтэй холбогдуулан одоо тариаланчид малчдын хооронд маш их тэмцэл маргаан өрнөдөг болсон. Тэгээд нодлон засгийн газрын шийдвэрээр энэ одоо манай хурх орчмын нутаг бол одоо газар тариалангийн бүс нутагт орсон байт юм байлээ. Тэгээд ер нь одоо энэ авийн малчтай одоо тариага малчтаас одоо малаас хамгаалахын тулд бид нар одоо аргагүй ирэхэд одоо өөрсдийн зардлаар түрүү жилээс эхлэн түрүү жил 2500 га талбайг өөрийн зардлаар хашаажуулсан байгаа. Одоо та бүхний харж байгаа энэ манай болдог гэдэг газрын талбай энэ 1240 га газар байдаг. Энэ манайх нодлон бүрэн хашаажуулсан. Энд бол ойролцоогоор нэг 100 гаруй сая төгрөгийн зардал орсон байдаг. Тэгээд энийг бол бид нар одоо өөрсдийн хүч хөдөлмөрөөр өөрсдийн зардлаар барьж байгаа болсон. Тэгээд үүний одоо үр дүнд одоо түрүү жилийн ургац хураалт бол маш амжилттай явж өнгөрсөн гэж хэлж болно. Одоо мал орохгүй. Одоо та бүхэн харж байгаа энд бол одоо бүтэн жилийн турш мал орохгүй гэсэн үг. Тэгэхээр одоо энэ нөгөө хөрсөн дээр одоо компани сүрэл өлтөн мөн өнөө сүрлийн уучлал бий болоод одоо хөрсийг салхины илэгдлээс хамгаалах тийм юутай болно гэсэн үг. Мөн энэ жил одоо манайх энэ талбайгаа одоо хөрсийг салхины илэгдлээс хамгаалахын тулд энд одоо бэндэр сумын ой аж ахуйтай хамтраад 3 км газар нэг 3000 орчим 3-5 км газар 3000 орчим одоо мод тариалахаар бэлтгэл ажилд ороод байна. Үүний тулд бид нар одоо хурхын цэцэрлэг сургууль одоо төрийн байгууллагуудтай хамтраад одоо тэднээсээ тусламж гуйгаад одоо бид нар хагасаа бүтэн цайныг тохиолдол одоо энэ бүх хүмүүсийг ажил одоо олон хүнийг дайчилж одоо мод тариалах чинь. Тэгэхгүй бол одоо манай энэ хавийн нутаг бол одоо их салхитай хаврыг салхилдаг. Тэгээд манай хөрс бол одоо их хэмжээгээр илэгдэж байгаа. Тэгээд үүний тулд одоо бид нар хөрсөн хамгаалах арга хэмжээг авч эхэлж байна. Дүүрэн зардлаар тийм. За эхний ээлж нэг 3000 орчим улиас, шарх байс, хайлас зэрэг модуудыг одоо бэндэр сумын ой аж ахуйтай хамтраад ойролцоогоор нэг 10 гаруй сая төгрөгийн зардал гаргаад бид нар эхний ээлжинд тариалахаар ажиллаж байна. Эзэн Чингисийн өлгийн нутгийн тариаланчдаас цойлон гарч олон ч удаа тэргүүний хамт олноор шалгарч ажиллаж байгаа. Амжилтыг хязгаардагмал хувьцат компани хамт олон аль хэдийн хаврын тариалалтаа хийгээд дууссан байна. Анх 1992 онд бүтээлч нэгдлийн тариа бригадын суурин дээр байгуулагдаж газар тариалан, мал аж ахуй, өмс хүнсний магоо, тэжээлийн үйлдвэрлэл, худалдаа үйлчилгээний чиглэлээр үйл ажиллагаа эрхэлж ирсэн түүхтэй. Нэртэйгээ ижилхэн их амжилтыг гаргаж байгаа хамт олонны хувьд хаврын тариалалт болон компанийнхаа үүсэл хөгжлийн талаар өөрсдийн байр суурийг илэрхийлж байлаа. Би анх 1988 төдөөч агрономи анги төгсөөд тэгээд хурхын сангийн аж ахуйд ажиллаж байгаа. Тэндээсээ Баян Адрах сумд ажиллаа. Тэгээд 93 онд бэндэр сумд ирээд тэгээд бэндэр сумаас ирээд одоо хүртэл бол 25 жил гараа энд ажиллаж байна. Агрономч мэргэжлээрээ. Нөхөр бас агрономч. Тэгээд бид тэр гэр бүлээрээ хамтарч ажиллана гэдэг одоо ажлаа яг л хоёулаа хуваарлал одоо жишээлбэл одоо чи талбай ажлаа хариуцаа явж байгаа би өтөрний ажлаа хариуцах жишээтэйг гэр бүлээр ажиллах юм бол давуу тал тэр ажил бол салгардахгүй яг л тэгэл бие биенээ нөхөл тэгэл ажиллаа явчихдаг. Хавар яхаа тариагаар намар ингээд ургацаа хороож авах сэтгэл их өндөр сайхан байдаг. Яг хоо хэцүү зүйлхээр нөгөө газар тариал нөгөө байгалийн хараад тусаараа жоохон тэн талдаар жоохон тарчаалаад тэнгэр хараалаад хизээ бороо орох юм гээд тэрэн дээр л нэг сэтгэл зүйчтэй бус талдаар бол нэг хэцүү юм байхгүй мэрэгжил болохоор сайхан. За байгуулагдсан цагаас эхэлж бол тогтвортой үйл ажиллагаа явуулж байгаа. За аймгийн 3 удаагийн аваргач хөө нэгж улсын 1 удаагийн аваргач хөө нэгж за манай компани 10 гаруй ажиллагчтай одоогийн байдлаар за ихэнх нь одоо залуу механик жуулагчд ажиллаж байна. За жилдээ бол
мянга иргэдтэй тал байтай. Жилдээ нэг 450-аас 500 га тариалт хийдэг. Энэ жилийн хувьд бол 450 га тариалт хийгээд өнөөдрийн байдлаар дуусч байна. За Бурятский Остиста гэж ундэртийн болцтой ийм сахалтай сорт тариалт хийсэн. За энэ сорт бол ганц төсвөртэй, налалт байхгүй, олон сайн чанарыг агуулсан ийм сорт байгаа. Миний хувьд бол 1986 онд Хөдөөчмөн дээд сургуулийг үр тарианы агрономч мэргэжлээр төгссөн. За төгссөн цагаас эхлээд тасралтгүй ажиллаж байна. За Хурхайн сангийн аж ахуйн социализмын үед Хурхайн сангийн аж ахуйн үрийн агрономч. За Баяадрах сумын улаан од нэгдүүд ерөнхий агрономч. За 93 оноос эхлээд Бэндэр сумын амжилт компанид захирал агрономчоор одоо хүртэл тасралтгүй ажиллаж байна. Нийтдээ бол 34-5 жил газар тариалангийн салбарт ажиллаж байна. Газар тариалангийн салбарт 20-оос 28 жил ажиллаж байгаа мэргэжлийн агрономчид 10-аас 30 жил ажиллаж байгаа хашир туршлагатай механикчуулагчаас эхлүүлээд ажил хөдөлмөрийн сайжруулаараа бахархаж явдгийн тод жишээ нь бус компани бөгөөд амжилт компаниас ажил амьдралаа эхлүүлж гавьяаныхаа амралтанд гарсан алдар гуяатай түүхийн түүчээ болсон буурлуудаас яриа авах боломж олдсон нь гайхалтай бас нэгэн завшаан юм а. Би Хэнтийн аймгийн Бэндэр сумын Санжаасрын сувдаа гэдэг хүн байна. Энэ суманд анхны 59 онд Атрын талбайд ирж анхдагч болсоо. Нийт 36 жил 6 сар ажилласан. Хөдөө аж ахуйд. Би анхны ДТ 54 гэж цэнхэр тийм гинжит трактораар газар хагалж явсан. Шонгоо тэргээр татсан. Хүнд байсан тэр үе чинь одоо тэгэл хүн болгон өөрөөсөө л одоо тэр үе цаанаас л ирсэн тэр тариа мараа юуг тариж тэгжил ургуулж ийсэн. Одоо өнөөгөл сайхан хөгжөөд байна. Техник механик их олон болсон байна. Би чинь 54 барьж байгаад зүйлдээ МТЗ 5 гэдэг трактораар бас үрэлгээнд явж исэн энэ талбайд энэгүй. Тэгээд тэр үед бас эрдэнэ шишээ тарьдаг байсан. Эрдэнэ шишээ одоо тариад өхрийн малын тэжээл болгож тэгээд тэрнийг гинжит трактораар нясалж тэгээд өхрийн тэжээл болгож өгдөг байсан. За би 1992 онд амжилт компаниг үүсгэн байгуулсан. Хүний нэгнээ. Амжилт компани 14-5 жил ажиллаад насны төв хүрч гарсан да. Нийтээ газар тариалангийн үйлдвэрт нэг 40 жил ажилласан. Надад трактор, гинжит трактор, янз бүрийн трактор барьж байсан. Тэр үеийн ажиллаж байсан нөхцөл ягаад зүгээр техник хэрэгслүүл гайгүй байсан да. Тэр үед улсын хөрөнгө оруулалтаар манай нэгдэлд их техник ирсэн байсан. Одоо энэ техник бол арай л жаахан хоцрогдол маягтай байсан л да. Тэгэхдээ одоо ч гоё болж байна л шүү дээ. Янз бүрийн гоё техник ирээд энэ манай компанид алгал байна зүгээр. Тэгэхдээ цаашдаа бий болох байлгүй дээ. Гоё трактор ирдэг болсон ба шүү дээ. Баруугаар бол одоо байх шиг байна тийм ээ. Хурхмархаар бол манайд бол арай ирж амжаагүй аваад амжаагүй байх шиг байна. Техник хэрэгслүүл маш боловсронгуй болж шүү дээ орчин үед. Өөрийн засгийн газрын хүн төч явах хөдөлмөрийн хүн төч медаль Атрын атарчин тэмдэг атарчны алдар тэмдэг медаль Ардын хувьсгалын 70-80 жилийн медалуудтай да. Талах тариатай бол дуу хууртай гэсэн сайхан үг сэтгүүлч миний санаанаас юр гардаг юм а. Хүн ардынхаа хүнс тэжээлийг бэлтгэн гэдэг бол буянтай сайхан ажил.
Уянтай сайхан ажлыг бусаддаа түгээж яваа их нутгийн Хан Тариаланчидын амжилт бүтээлийг олон түмэндээ сурталчлах зорилготой Хан Хэнтийн Тариаланчид нэвтрүүлгийнхээ 2 дахь дугаарыг ард түмэндээ хүнлэгдэж, нэрээр дуурсгаж, хөдөлмөрөө үнэлүүлсэн 2 буурдынхаа яриагаар энэхүү өндөрлөж байна.